За, хууль тогтоомжийн тухай хуулийг зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Дэмжиж санал өгсөн. Анх дугаар хэлэлцүүлэг дээр ажлын хэсгийн гаргасан зарим саналууд дээр тодруулах асуудал байна. Нэгдүгээрт, хүний эрхийн үнэлгээ хийх гэсэн асуудлууд байгаа дээр ажлын хэсгийн гаргасан буюу санал гаргасан Улсын их хурлын гишүүн Сайнзориг төслийн 1-р зүйлийн 15 дахь заалтын 41-ийн 4 дахь хэсгийг хасах гэсэн байна. Энэ нь Улсын их хурлын тамгын газрын дэргэдэх судалгааны асуудал эрхэлсэн хүрээлэн хүний эрхэд нөлөөлөх байдлын үнэлгээг одоо хийсэн хэсэг дээр нь бас дүгнэлт гаргах гэсэн ийм заалт байгааг хассан байна. Энэ ер нь одоо яг энэ үнэлгээнд сөргөөр нөлөөлөх үү үгүй юу гэдэг ийм асуулт байна. Хоёр дахь нь болохоор ашгүй ажлын хэсгийн гаргасан саналыг байнгын хороо дэмжээгүй байна. Дэмжээгүйгээр гендерийн мэдрэмжтэй байх тал дээр нь одоо энэ 17-гийн 3-ын 3 ялгаварлан гадуурхахгүй таслал гендерийн мэдрэмжтэй байх гэсэн заалт хэвээр үлдэх үү гэдэг ийм одоо асуудал байна. Дэмжээгүүд бас талархлаа илэрхийлье. Ер нь бол энэ гендер гэдэг үгнээс хүмүүс ер нь их айгаад байдаг. Зүгээр л нэг дарга болох гэсэн хэдэн эмэгтэйчүүдийн асуудал юм шиг маш буруугаар ойлгож одоо цааргалаад байдаг. Тэгэхээр энэ гендерийн мэдрэмжтэй гэдэг асуудлын нэг одоо төрийн бодлогын талаар би одоо бас хэлж яагаад энэ их чухал юм бэ гэдгийг одоо бас хэлье. Энэ төслийг одоо дэмжээгүйг бас дэмжиж шинэ гендерийн мэдрэмжтэй байх шалгуурыг Улсын их хурлын гишүүд маань дэмжиж өгөөсэй гэж хүсэж байна. 0-оос 3 насны хүүхдээ асарж байгаа эцэг эхийн тэтгэмж гэж одоо бас хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас олгодог. 2017 оноос хойш энэ хөтөлбөр одоо хэрэгжиж байгаа тухайн үедээ бол зөвхөн эх буюу эмэгтэйчүүдийг цалинтай ээж гэсэн одоо нэрийдлэр тийм ээ одоо нэршлээр олгож эхэлсэн. Тэгэхээр 0-оос 3 насны хүүхдээ асарж байгаа одоо эмэгтэйчүүдэд л одоо энэхүү тэтгэмжийг олгож байсан бол үүн дээр цэц дээр 2021 онд маргаан үүсгэж би яг тухайн үед сайдаар ажиллаж байсан. 21 оноос хойш эцэг болон эх буюу одоо хүүсээр ялгаварлахгүй ийм одоо саналыг бол гаргасан. Тэгэхээр анхны энэ бодлого маань зөвхөн эмэгтэйчүүдийг л хүүхдээ харах ёстой юм шиг ийм төрийн бодлого хүртэл гарсан нь энэ гендерийн ялгаварлалыг үүсгэсэн байгаа. За, яг одоогийн байдлаар бол 3000 орчим одоо залуучууд, залуу аавууд яг энэ хүүхдээ гэртээ хараад асраад сууж байгаа аавууд байдаг аа. Тэгэхээр төрийн бодлого ч гэсэн өөрөө энэ гаргаж байгаа хууль тогтоомжоороо хүүсээр ялгаварлаж болохгүй юм аа. Аливаа хууль тогтоомж цаанаа ийм нөлөөллийг үзүүлдэг юм, цаанаа одоо далд ухамсарт зөвхөн эмэгтэйчүүд л хүүхдээ гэртээ хараад одоо суух ёстой юм шиг ийм ойлголтыг төрүүлж байгаа нь бол буруу юм аа гэдэг ийм одоо санаа явж байгаа учраас аливаа хууль тогтоомжийг гаргахаас өмнө яг ийм хүүсээр ялгаварласан одоо бодол байна уу үгүй юу гэдгийг гаргаж байх юм бол ийм асуудал одоо бас гарахгүй. Ийм учраас энэ одоо заалтыг үлдээж өгөөсэй. За, мөн түнчлэн одоо яг энэ хүний эрхтэй холбоотой энэ зүйл заалтууд нь яагаад чухал юм бэ гэхлээр саяны одоо энэ 0-оос 3 насны хүүхдээ асарч байгаа эцэг эхчүүдийн хөдөлмөрлөх эрхэд бол бас ноцтойгоор халдсан гэж үзэж болохуйц заалт байгаа. Яагаад гэвэл 0-оос 3 нас хүртэл нь зөвхөн одоо хүүхдээ хараад л гэртээ асарч байгаа хүмүүс л одоо энэ тэтгэмжид хамрагддаг. Аливаа одоо жижиг цагийн ажил ч байдаг юм уу, ямар ч төрлийн ажил эрхлэл эхлэх юм бол энэ одоо тэтгэмж зогсдог нь бол эргээд одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих бус ийм бодлогыг төр өөрөө явуулсан байгаа юм аа. Тэгээд сайд байхдаа би уг нь бол яг энэ 0-оос 3 насны хүүхэдтэй эцэг эхчүүдэд дэмжлэг болъё, хүн амаа өсгөх бодлого мөн л юм бол хүүхэд дөнгөж төрөнгүүт нь залуу гэр бүлд нэг удаа одоо шууд 3 сая төгрөг олгодог байх ийм зарчимтай байвал яасан бэ гэдэг ийм саналыг тухайн үедээ дэвшүүлээд бас явж байсан. Ийм учраас ер нь бол аливаа бодлого дээр яг энэ хүний эрх талаас нь, за мөн түнчлэн гендерийн талаас нь анхаарах нь зүйтэй юм аа гэж. Тэгээ миний ойлгосон зөв үү? Яг энэ дэмжээгүй саналыг дэмжих юм бол гендер За, Одсоронгийн Номинчимэг гишүүн хариулна. За, Ариунцай гишүүний асуултанд хариулъя. Эхний энэ 41-ийн 4 дээр буюу за хууль боловсруулагч, санаачлагч өөрөө хууль тогтоомжоо төслөө оруулаад ирэхээр түрүүн хэлсэн те хүний эрх эрх чөлөөг хязгаарласан ийм зохицуулалт орж ирж байгаа бол заавал энэ аргачлалын дагуу тохирсон байна уу, зорилгодоо нийцсэн байна уу, тэ хуулийн дагуу байна уу гээд тэ энэ нөгөө нэг аргачлалаар бид нар тэр өөрсдөө шалгаж орж ирэх юм. За энийг нь 41-ийн 4 дээр Улсын хурлын тамгын газрын хажуудах тэр хэдэх судалгааны байгууллага давхар ингээд хянана гэсэн, хянаж 5 өдрийн дотор дүгнэлт гаргана гэсэн юм байгаад байгаа. Тэгэхээр бидний хувьд бол хууль санаачлагчийн бүрэн эрх байна. Өөрийн одоо хууль хүний эрх эрх чөлөөг хязгаарлахтай холбоотой хууль дээрээ хүний эрхийн комиссоос бид нар санал авна. Дахиад дээр нь 41-ийн 8 дээр бүрдүүлбэрийн шатанд тамгын газар дахиад шалгалт юу энэ дээр бүрдүүлбэр дээр нь шалгадаг. Энэ одоо хүний эрхийн аргачлалаа хийсэн байна уу үгүй юу гэдгийг. Тэгэхээр энэ давхар давхар ийм шалгалт байх нь зохимжгүй. Дээр нь үнэхээр одоо бид нар улсын хурлын гишүүд байнгын хороогоор энийг хэлэлцэх тохиолдолд үнэхээр давхар энийг нь дахиж бид нар шалгах ёстой байна гэх юм бол объектив байдлаар хөндлөнгөөс тамгын газар хэн нэгний өмнөөс энэ дээр нь аргачлал нь зөв байна буруу байна гэдэг дүгнэлтийг гаргана гэхээсээ илүүтэйгээр байнгын хороо гишүүдээс гарсан саналаар мэргэжлийн байдлаар зөвлөн туслах одоо чиг үүргийнхаа дагуу энэ дүгнэлтийг гаргах нь зүйтэй маа гэдэг байдлаар энийг хасах нь зүйтэй гэж ажлын хэсэг дээр ч гэсэн санал нэгдсэн. Тэгэхээр энийг нөгөө Сайнзориг гишүүн маань илүү өмнө нь гишүүний хувиараа гаргацсан санал байсан болохоор ажлын хэсэг бас энийг нь дэмжиж хасах нь зүйтэй гэж үзэж байгаамаа. За, хоёр дахь асуудал болох гендерийн мэдрэмжийн асуудал байна. За, энэ дээр бол энэ хүний эрх эрх чөлөөг хязгаарлахдаа ямар шалгуур байх вэ гэдэг энэ асуудал байгаа. Тэгэхээр та яг нөгөө энэ анх орж ирсэн төслийг нь харах юм бол ялгаварлан гадуурхахгүй байх, дээр нь гендерийн мэдрэмжтэй байх гэсэн хоёр үг байгаад байгаа. За, тэгээд дээр нь бид нар ялгаварлан гадуурхахгүй гэдэг дээр хүйсээр ялгаварлахгүй буюу гендерийн тэгш байдал гэдэг юм маань өөрөө орчихдог. А гендерийн мэдрэмж гэж юу юм бэ гээд бид нар судлаад үзсэн чинь ерөөсөө нөгөө энэ хүчин зүйлүүдийг одоо хүйсэд өөрөөр нөлөөлж гэнэ үгүй юу гэдгийг анхаарч тооцох хүсэл эрмэлзэл, мэдлэг чадварын тодорхойлсон ойлголт байгаа юм. Тэгэхээр энэ нөгөө нэг ялгаварлан гадуурхах гендерийн тэгш байдал буюу ялгарлахгүй гэдэг энэ нөгөө нэг хэм хэмжээ гэхээс илүү хүсэл зоригийг хараад байгаа. Тэгээ бид нар хэм хэмжээг одоо юу гэдгийг аргачлалын дагуу энийг тооцоолохдоо тэр хүсэл зориг байна уу гэдгийг хуулин дээр объектив байдлаар дүгнэх боломжгүй учраас ялгаварлан гадуурхах гэдэг дээр гендерийн тэгш байдлыг хангасан уу үгүй юу гэдэг маань орж байгаа учраас гендерийн мэдрэмж гэдэг үгийг бид нар хууль хэрэглээний шатанд хэн яаж хэрэглэх нь ойлгомжгүй байдал үүсэх учраас мэдрэмж буюу энийг субъектив байдлаар хандах юмыг болио. Гендерийн тэгш байдал буюу ялгаварлан гадуурхахгүй байх гэсэн энэ шалгуур бол байх зүйтэй гэж ажлын хэсгээс санал дүгнэлт гарсан байгаамаа. За, АЮШ-ийн Хариунзаяа гишүүн тодруулъя. Тэгэхээр гендерийн мэдрэмжтэй гэдэг үгийг хасъя гэдэг ажлын хэсгийн саналыг хууль зүйн байнгын хороо дэмжээгүй буюу дэмжээгүй саналыг дэмжих юм бол гендерийн мэдрэмжтэй гэдэг нь үлдэх юм байна гэж би ойлголоо. Ийм учраас одоо энэ дээр тухайн үед нь би бас гишүүддээ анхааруулж ажлын хэсгийн саналыг дэмжихгүй байхыг одоо бас хүсье. Энэ гендерийн мэдрэмж үнэлгээ гэдэг юмыг би одоо дөнгөж одоо гаргаж ирээд байгаа юм асуудал огт биш. Энэ бол засгийн газрын 2016 оны 59 дугаар тогтоолоор 6 аргачлал одоо батлагдсан байдаг. Хууль тогтоомжийн хэрэгцээ шаардлагыг одоо судлахдаа энэ гендер эрх тэгш байдлыг хангах тухай хуульд нийцүүлэх шаардлагыг тухайн үедээ бол бас тогтоосон байдаг. За, гендерийн үндэсний хороо төрийн ажлын албанаас 2018 онд одоо энэ гендерийн нөлөөллийн үнэлгээг хийх аргачлалыг бас боловсруулсан, улсын их хурлын тамгын газар, засгийн газрын хэрэг эрхлэх газар, хүний эрхийн комисс холбогдох яамдыг одоо бас оруулсан хууль тогтоомжийн төсөлд үнэлгээ хийх арга зүйг нь одоо бас боловсруулсан байдаг юм аа. Тэгэхээр энэ бол бэлэн байгаа аргачлал аа гэдгийг бас сануулж хэлье. Баярлалаа. Нанц.